Бүр аймар хурдан юм байна. Өглөө бол юу идэх вэ? Эсвэл ямар нэгэн хурдан аргаар өглөөний цагаа аятайхан гарч та гэж боддог бол энийг бас хэвлэж зүгээр юм шүү. Өглөөний минь одоо цаг өглөөний 5:30 минут болж байна. Би ажилдаа явахаасаа өмнө уйгар бин гээд шинэ бин гадуур нэлээн viral болоод хүмүүс хэрэглээд байсан учраас өглөөний цайндаа хэрэглэж үзье гэж бодоод туршилт хийх гээд. Нь би нөгөө өглөө ажилдаа явахаасаа өмнө аль болох гоё баялаг орцоор өглөөний цайгаа бэлдэж идэхийг хичээгээд байгаа байхгүй юу. Тэгээ энэ удаад уйгар бинг ашиглаад өглөөний цайгаа бэлдээд идье гэж бодож байна. Би нөгөө гисгээзэн яана гэж санаа зовоод байсан байхгүй юу. Тэгсэн чинь аймар хөөрхөн тустай бүр тустай юм биш. Өөрөөсөө тустай юм, ямар нэгэн тос ол хийх шаардлага байхгүй. Нийтдээ 3 минут шарахад л болдог гэсэн. За хурдтай тавал хэлбүүд тий. За бэлдсэн бин тий. Зүхий та. Одоо ингээд эндээ хэд хийдэг юм лөө. Ер нь аймар гоё шарж унсан. Тэгээд их чихэртэй ч биш тий, жимстэйгээ харьцаа цэцгээ бас амтын зүйлс өгөөд бүр төгс амт. Хоцорох надад болсон. Та амсаа туршаад үзээрэй.